Улсын байнгын хорооны дарга улсын хурлын гишүүн Мөнхбаатар улсын бүртгэлийн ерөнхий газарт ажилласан юм. Тэрээр улсын бүртгэлийн ерөнхий газрын хэвлэх үйлдвэрээр орж тус газрын үйлчилгээ, үйл ажиллагаатай газар дээр нь танилцлаа. Улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга Дэлгэр Сайхан улсын бүртгэлийн байгууллагын өнөөгийн нөхцөл байдал, цахим шилжилт, сэдвийн хүрээнд улсын бүртгэлийн байгууллагын үйл ажиллагааг танилцууллаа. Улсын бүртгэлийн ерөнхий газар нь хуулийн хэрэгжилтийг хэрхэн хангаж, бүртгэлийн багц хуулийн шинжилтийн хүрээнд процессын зарим нэг үйл ажиллагаанд ямар өөрчлөлтийг хийж хэрэгжүүлсэн, мөн мэдээллийн сан, програм хангамж, техник технологи, цахимжуулалт зэрэг нь хууль тогтоомжид хэрхэн нийцэж байгаа асуудлаар холбогдох мэдээллийг өгч харилцсан, санал солилцлоо. Асууд нь цахимжуулалт уу юу бүртгэлийн үйлчлэгийг бид сайн болгоно гэдэг бол ерөөсөө зөвхөн техник тоног төхөөрөмж хилдэг. Гол асуудал ерөөсөө бид нар процессыг сайжруулахтай холбоотой. Энэ асуудлаар бас бид өнөөдөр ярилцлаа. Аливаа нэг зурагчиндээ зураг авахулж болно. А зурагчиндээ авахулсан зураг цаасан байдлаар биш, цахим байдлаар фото бүртгэл гов.cg гэсэн ийм сайтар, манай албан ёсны сайтар зураг манаар илгэх ийм боломжийг бид нар олгож байна. Дараа 7 оноос. Дараагийнх нь одоо манай томоохон үйлчлэгээний төвөд тодорхойлбол за дүүргүүд дээрээс нэгцэн үйлчлэгээний төвүүд дээр манай киоск машин, ухаалаг машин байрлсан байгаа. Одоо яг томоохон газрууд. Тэнд очиод флаш байдг юм уу эсвэл стек карт байдг юм уу нөгөө memory карта уншуулад тэр машин дээрээс зурга манай систем рүү апплод илгэх ийм боломжтой болгож байна. Улсын бүртгэлийн үйл ажиллагаа бодитоор цахимжиж, иргэдэд цаг хугацаа, орон зайнаас үл хамааран үйлчилгээг хүргэж чадаж байна. Үүгээрээ нэг иргэн нэг бүртгэлийн зорилгоо биелүүлж байгаа гэж Монгол Улсын Улсын Хурлын гишүүн, Хуульцын байнгын хорооны дарга Мөнхбаатар дүгнэлээ. Бүртгэл гэдэг маань бол өөрөө төр иргэн хоёрыг холбосон юм үүр байдаг. Энэ чагуулгаараа одоо төрийн үйлчилгээг иргэндээ өртөөмжтэй өргөх үүрэг бол төрийн үндсэн үүрэг. За энэ үднээсээ манай Улсын бүртгэлийн байгууллагын үйл ажиллагаа бол одоо цахим бүрэн цахимдсан. За ер нь бол нэг иргэн нэг бүртгэл гэдэг одоо анх тавьж байсан зорилт маань бол бүрэн биелжээ гэж одоо би хувьтай дүгнж байна. За энэ цаг хугацаа орон зайнаас үл хамаарсан ийм төрлийн үйлчлэгийг одоо хүргэж байгаа. За өмнө нь бол тодорхой зөвхөн нутаг дэвсгэртэй л одоо төрлийн үйлчлэгүүдийг бүртгэлийн үйлчлэг авдаг байсан бол одоо орон зайнаас үл хамааран Монгол улсын иргэн Улаанбаатарт Өнөөдөр одоо Баянбүлгийн аймгийн Сагсаа Сумдагч юм уу үйлчлэг авах бүрэн боломж нэгдсэн. За цаг хугацааны хувьд бол одоо 24 цаг авах боломж нь бүрэн нэгдтэй боллоо. За энэ бүгд маань хэлээд хор гэд одоо системийг тавхан битэн. Дан гэд бас одоо хоёр том систем байгаа. Нийлүүлэл одоо хурдан гэсэн юм агуулгатай хоёр систем маань нэгдэж нийлээд одоо ийм Монголиа гэсэн юм төрийн үйлчлэг цахим үйлчлэгийн одоо систем болсон. За энэ үйлчлэгээний үндсэн цөм бол улсын бүтээлийн одоо үйлчлэгээ шигэрэмтэд бүх цахимдсны үгдүнд одоо бий болсон. Улсын бүртгэлийн ерөнхий газрын үйл ажиллагаатай улсын хурлын гишүүн Хуульцын байнгын хорооны дарга Мөнхбаатараас гадна Хуульцын дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга Сайн Зэрэг болон бусад албаны хүмүүс хамтран танилцсан байна.